Сайн уу, өнөөдөр бид хоёр дугуйнхаа бариулан дээр юу авч явдгийг харуулъя. За, тэгээ хамгийн эхнийх нь энэ болохоор дугуйны alarm байна. Хоёр үг тахта. Энийг авч ороод түгч чинь тэгэнгүүт хэрвээ дугуйнд одоо ямар нэг хүрдэх ч юм уу, хөдлөх юм бол тохиолдол дугуйдаг байхгүй юу? Энэ болохоор урд талын гэрэл. За, энэ хоёр болохоор bike computer, бид хоёрын нөгөө одоо явж байгаа бүх юмуд хэмжилтүүдийг бүгдийг нь бичиж авдаг гэсэн үг. Камера нь 360 градус бичнэ. Хоёрын орой хэрэгэлдэг гэрэл маань байна. За, тэгээ нараар цэнгэлдэг. За, энэ болохоор утасны тавиур, бичлэг энэ төр хийхэд хэрэгэлдэг. За, энэ манай хүний гараар хийсэн ийм тор байна. Нэг цүнхэнд нь бол халуун уух юм. За, нэг нь хүйтэн уух юм. За, энэний хажууд болохоор Федэгийн юуных нь, суудлынх нь хамгаалалт нь одоо бороотой эсвэл навтай хэрэглэдэг. За, тэгээд энд нэг юм байна. Дугуй хийлгэхдээ ашигладаг. Нөгөө машины дугуй хийлгэгч нь энийг хушууд таарахаар юм хушууг энэ юу сольдог юм уу? Тэгэхээр болохоор камера байна. За, бороо орвол камера их юм dry bag байна. За, Федэгийн хүү дааруул өмсөх юмнууд байна. Бэли, оролт. Тэгээ энэ бид хоёрын нөгөө дугуйгаа чирдэг гол зүйл маань өгсүр газар байвал чирнэ. За, энэ болохоор бас нэг сигнал байна. Карманд нь болохоор юу байна вэ гэхээр виски байна. Болохоор цомхон хоёр bag байгаа. Нэг нь бол идэх юм. Энэ замын хажуугаас хуссан rosemary байна. Хоолтой байх хийгээл авсан. За, энэ халуун уух юм. Хамгийн чухал юм нь энэ биш нэрээ. Хоёрын майх, манай гэр авсаахан байгаас. За, тэгээ та сонирхсан юм байвал бичээрэй.